Баян сонсож байна. Энэ хуулийн өөрчлөлт батлагдах үедээ зөвхөн энэ дээр би одоо энэ хууль тогтоомжийн тухай хууль анх гарч явах үед ярьсан яриаг би сануулъя гэж бодод байгаа. Энэ хуулийг гаргахдаа бидний одоо хууль санаачлах эрхийг нэлээд хязгаарлалтсан юм хууль боллоо гэдэг ийм зүйл яригдхээр хууль тогтоомж ер нь одоо доктортой байх хэрэгтэй гэдэг. Одоо манай хууль зүйн байнгын хороон даргалт гэсэн байхгүй юу? Ингээд тайлбарсаар агаа зөвтгүүлэл ингээд одоо сайд байхдаа нэг ийм хууль гаргаа биднийхээ хууль санаачлах эрхийг жоохон хөнчгсөн юм. Тэгээ одоо ингээд доктортой байна уу гэдээ ингээд хараад байхад доктортой юм харагдахгүй юм да. Тэгээд бидний ам ажил одоо нэг л байдаг баймаар байна. Энэ бол одоо хин нэг нь одоо ингээд засаг дүр солигдохоор юм бодож олоод ингээд өөрчлөлт хийдэг байх юм бол болохгүй л дээ. Зөвхөн энэ дээр бас ам үйл хоёр нэг байх хэрэгтэй шүү л гэдэг би одоо дахин дахин л хэлье. Өмнө ч хэлсэн одоо ч хэлье. А би нэг юм зүйлийг сонирхаад байна. Энэ авилгата тэмцхийн энэ хуулийн асуудал яригдж байхад олон гишүүн ярьсан. Тэр нэг одоо баг цэвэрлэгч төрийн албан хаагчинд байвал ингээд нэг тийм лавлгаа авах юм. Ямар хэрэг байна? Тэр одоо тэр АТ-г эгч гэдэг хэсэг хүнд байдалд оруулаад энэ талаар яригдээд байсан. Энэ юу болсон бэ? Ер нь зүгээр яг мөнгө санхүүтэй хөрөнгөтэй гарын нэгдүгээр хоёрдугаар гарын үсэг зурдаг ийм хуулийн хариуцлага хүлээх улсууд дээр байвал яасан юм бэ? Энэ хөрөнгө зарцуулах шийдвэр гаргадаг улсуудаар хязгаарлаа. Тэрнээс биш одоо ингээд ерөөс төрийн албаны хүм бүрийг гэхэд ч наадах чинь ачаалал дийлдэхгүй гоо. Тэгээд төрийн албаны хуулиараа ч одоо тодруулчмаар юм тариулт өгж явах шиг гээд ер нь нэлийн төвөгтэй юм байлээ шүү. Би бас одоо салбар удирдах чадд бол наадах чинь хараа тэгж бочсон. Ер нь бол өөрчлөх хэрэгтэй юм байна да гэж. Манайх яах вэ? Тухайд попорч байгаа нэг юм хууль хийчихгүй. Тэгэл тэр нь хаана хаанаа чирэгдэлтэй. Тэр хэдийн ажлыг хийх, үндсэн ажлыг хийхгүй ийм бичих сачгийн хариу өгөхтөл одоо нөлөөлчих гээд байгаа шүү дээ. Наадах чинь одоо ажлын баран дайвар ажил гэсэн мөртлөө үндсэн ажилтан сөргөө нөлөөлчих гээд байгаа байхгүй. Тэгээ энэ асуудал дээр ер нь энэ хилцүүлгийн явцад байнгын хорон дээр юу гэж яригдсан бэ? Яхаар болсон? Цаашдаа энэ асуудлыг өөрчлөх тийм хомх одоо тодорхой тэр эрх мэдэлтэй хөрөнгө санхүү шийдвэрлэх асуудлаар хязгаарлал яасан юм бэ? За хууль зүйн байнгын хорон дээр сандгийн байгууллагад асуултанд хариулна. За давасан хүчний асуултанд хариулъя. Тэгэхээр саяны давасан хүчний ярьж байгаа асуудлаас олон жил яригдсан. Ер нь аливаа хууль тогтоомжтой нийгмийн харилцааг зохицуулдаг. Нийгмийн харилцаа бол байнга одоос өөрчлөгдөж хөгжиж бас хөдөлж байдаг. Түүнийг дагаад амьдрал баян юм чи хуулинд л зайлшгүй бас өөрчлөлт оруулах шаардлагатай. А таны одоо саяны одоо ярьж байгаа асуудлаараа хууль санаачлах эрх чинь бол нээлттэй байгаа. Энэ хууль бол засгийн газрын өргөн барьсан хууль, засгийн газрын хуулинд нэмэлт өөрчлөлт. А нэмэлт өөрчлөлтийн одоо зүйл заалтын хүрээнд л одоо бид хөндөх ёстой. Түүнээс одоо хайлсан одоо хүрээ хязгаарыг өөрчилсөн заалт хөндөх ирэхгүй. А тийм болохоор энэ хүрээндээ үндсэндээ байнгын хорон дээр энэ асуудал яригдаагүй. Харин одоо их урлын гишүүд, засгийн газар ерөнхийлөгч саяны авилгалттай тэмцэх газрын одоо тодорхойлолт гаргахтай холбоотой асуудлаар хуулийн төслийг санаачлаад өргөн барих эрх нээлттэй байгаа. Ер нь бол улсын их урлын гишүүдийн болон одоо ерөнхийлөгчийн хууль санаачлах эрхийн хүрээ хязгаар үндсэн хуулиараас тодорхой хэмжээнд хомигдсан. Улс орны бодлогын чанартай томоохон одоо асуудал хөгжлийн бодлого төлөвлөлтийн одоо бичиг баримтууд эдгээр дээр зэм засгийн газраас онцгой эрхийн асуудлууд дээр санаачлахгүй нь бусдын хуулийн санаачлах эрхийн нээлттэй байгаа. Нээлттэй байж байгаа. Хэдэд ч хинч одоо хууль санаачлах эрхийн нээлттэй. А ганцхан хууль санаачлахдаа тэр хууль тогтоомжийн тухай хууль болон улсын их урлын тухай хууль бусд хуульд заасан шалгуур шаардлагыг хангадаг бах бас нэг жоохон зарчимтай байх асуудлыг бид ярьсан. Энэ хүрээндээ өөрөөр хэлэх юм бол юу гэдэг нь унтаж босоод нэг хууль санаачлах эсвэл одоо аль нэгэн гадны дотны гар хөл болж лоббинд орж хууль санаачлаад байхгүй бах. Энэ нь одоо жоохон тодорхой шалгууртай шаардлага өндөртэй байхгүй бол дур дураараа хууль санаачилдаг тэр нь одоо юу гэдэг нь янз янзын одоо байдлаараас улс орны эдийн засгийн нийгмийн амьдралд сөргөөр нөлөөлдөг. Ийм үднээсээ хууль боловсруулах, хуулийг хэлэлцэх, хуулийг батлахын шалгуурыг өндөр болгосон. Ингэж бас чанартай хууль гаргадаг байхгүй бол энэ улсын их урлын төл чанаргүй хууль үйлдвэрлэдэг, үйлдвэрлсэн хууль нь амьдрал дээр хэрэгждэггүй, ард иргэдийн дунд тэгээд энэ хэрэгждэггүй хуультай учраас эргээд төрийн нэр хүнд дунддаг. Ийм болохоор бас их урлаар батлагдах хууль нь бас өндөр шалгууртай бай, бас нэлээд одоо хэлэлцэж батлагдах байх. Ийм зохицуултуудыг хууль тогтоомжийн тухай хууль улсын их урлын тухай хуулинд оруулсан. Ийм л одоо зохицуулт үйлчилж байгаа.
Энийг одоо бас манай гишүүдээс ойлгох хэрэгтэй байна. Ер нь олон жилийн бас туршлага түүх байгаа шүү дээ. Ян занзын байдлаар одоо лоббины хөвлөлд санаачилдаг. Үнийг л бид нэр болиулах, дээрэс нь чанартай хууль баталж, чанартай хуулийн амьдрал дээр тогтвортой хэрэгжиж ард түмэнд өргөж өгдөг баймаар байна гэдэг үднээсээ бид нэр хууль тогтоомжийг аль болох шалгуур өндөртөөр боловсруулах гэж байгаа. Бусдаар бол их хурлын гишүүдийн хувь санаачлах их бол тодорхой хэмжээ бас тийм үү. Тэр яа харахгүй засгийн газрын одоо үндсэн чиг үүргийн хүрээнд үндсэн хуулиар олгосон чиг үүргийн хүрээнд хуулиуд руу орохгүй бусд хууль нь бол нээлттэй байж байгаа. Томилгоо сайдаар томилогдох, томилгоонд оролцох төсөвтэй холбоотой гэдэг тодорхой асуудал байж байгаа шүү дээ. Тэгэхгүй бол өргөн мэдүүлсэн төсвийг дур дураараа өөрчилдөг. Түүнээсээ болж улсын төсвийн зарлага нэмэгдэв. Түүнээсээ болж Монгол улс өрөндөө баригддаг. Ийм асуудал олон жилийн өмнө алдаа бидэнд байгаа. Энэ алдаанууд бол бидэнд зассан. За доосрон гүшүүн тодруулна. Тэгээ миний асуугаад байгаа нь гол нөгөө одоо тогтвортой байх тухай асуудал. Тэгээ хоёр тэр салбарын одоо хуйлуудыг гишүүд одоо санаачлах зохимжгүй байна гэлээ бас ингэж л хаш. Ер нь тэгээд бидэт ер нь санаачлах юм үлдсэн юм да. Та нар тэгээд нээлттэй нээлттэй л гээд энэ наадах хуйлаарчин болно шүү дээ. Ерөөсө мөнгөтэй бүтцтэй. Яг тэр нэг жинхэнэ лоббиг чи хийдэг нөхдөд л хуйл санаачлах юм боломжтой болсон байхгүй юу? Үндсэндээ засгийн газар наад хуйлуудыг чи санаачлах нөхцөл бүрдчихсэн байхгүй юу? Гишүүд бол маш төвөгтэй юм бэл. Одоо яах вэ? Хууль санаачлахны хэдэн төгрөгө зарцуулна. Тэр нь хэдхэн хууль дээр л дусчих шít. Энэ хуулийн бирм компаниудад ч хөсөлгөрч айгүй үнэтэй, маш үнэтэй. Тэгээд мэдээ санаачсан хуулиуд ч одоо 2-3 жил болж байгаа хуулиуд байна шít. Би төсвийн шинжилгээний албаны тухай хууль өргөн бирсэн одоо бараг 5-6 жил болж шít хэлчихдэггүй. Тэг ингээ харахаар бол гишүүдийн хууль санаачлах асуудал бол маш сул болсон. Тийм учраас одоо ялангуяа салбарын яг ийм байгууллагуудын ийм хуулиуд л үхэхэр чи бас хязгаарлалтаа болчих юм шиг. Одоо тэгээ АТ-ийн хуулийг бид нар санаачилж болох юм. Одоо тэр юутай томилгоотой лав. Яг сандгийн баймцагт үлзэн байгаа нэр. За. Улсын их хурлын тухай хуулийн 38-ын 3-д заасан байгаа төсвийн хүрээний мэдэгдэл, улсын төсөв, түүний гүйцэтгэл, эдийн засгийн нийгмийн хөгжлийн үндсэн чиглэл, түүнчлэн өмч, татвар, эрүү иргэн захиргааны ерөнхий болон зөрчлийн тухай анхдагч хууль, шинжилсэн найруулга болон засгийн газрын санаачлахаар үндсэн хууль бусд хууль тусгаалan заасан асуудлаар хууль улсын их хурлын бос шийдвэрийн төслийг зөвхөн засгийн газар санаачлаа гэж. Бид нэр төсвийн тухай хууль санаачлахгүй, бид татварын ерөнхий хууль санаачлахгүй. Бид нэр үндсэн чиглэлийг санаачлахгүй, эрүүгийн болон зөрчлийн одоо анхдагч болон хууль болон шинжилсэн найруу санаачлахгүй ба бусдаар нэмэлт өөрчлөлт санаачлана. Ийм байдлаар тодорхой орсон. Энээс бусд бүх хуулиудыг санаачлах эрх үндсэн хуулиар олгох 78% хууль санаачлах 78 субъектээс 77-д нь байж байгаа. Өөрөөр хэлэх юм бол ерөнхийлөгч улсын их хурлын 76% нээлттэй. Тийм болохоор авилгалтаа тэмцэх газрын авилгын эсвэл хуулинд бол та санаачлах эрх нээлттэй шинжилсэн найруулагч болон анх тийм нэмэлт өөрчлөлт болохоор юм байж байгаа. Бямцэгт шүү нэмэлт 1 минут. Тэгээ хууль тогтоомжийг боловсронгуй болох үндсэн чиглэлийг 2024 онд боловсронгуй болох үндсэн чиглэл улсын их хурлаад засгийн газар өргөн мэдүүлсэн байгаа. Энд дөр ажлын хэсэг гарч ажиллаж байгаа. За энэ хүрээндээ бол ирэх 4 жилийн хугацаанд Монгол улсыг хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл за мөн одоо засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх зорилгоор тодорхой хуулиудыг одоо бас өөрчлөх одоо улсын их хурлын 4 жилийн бизнес төлөвлөгөө үндсэндээ бид хийхэд төлөвлөж байгаа. Энэ хүрээндээ бол энд одоо заагдсан болон одоо бусд хуулиудын их хурлын гишүүд засгийн газар санаачлах одоо эрхэн нээлттэй мөн одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд бид нэр 48 хуулийг одоо бас боловсруул хэлэлцэх батлах ёстой. Энэ одоо хүрээнд нээлттэй байгаа шүү. Энэ уламжлал бас манай гишүүд манд идэвхтэй оролцох боломж нээлттэй. Ер нь одоо зүгээр үг гэдэг. Яг хуулийг харах юм бол хуулинд бол боломжууд нээлттэй байгаа. Ганцхан манай гишүүд манд хуулийг харахгүйгээр но сайд болох их хаагчлаа, төсөв дээр одоо хөрөнгө оруулалт нэмэгд их хаагчлаа. Үүнтэй холбоотойгоор одоо бидний их хязгаарлагчлаа гэж ойлгоод байгаа. Улсын их хурлын хяналт шалгалтын бүрэн их бол их нэмэгдсэн. Үүнтэй холбоотой хяналт шалгалтын тухай хууль бид нар батлна. За мөн одоо бас одоо ирэх мөшөө сайн хөвгийн Ганбатар
өсүүлсэн